хайлтаар баялаг Кокманда. Түлги маань ерхий энэ тэтгэгч хүүхд бидний бүгднийх нь мэддэг болсон Чокобой. Одоо бүгдээрээ аянслын найзыгаа хүлээн авцгаая. Тань нэзээ. За. За, манай нэзээ хэн гэдэг вэ? Өөрийгөө танилцуулаач. Цэлмүүн дээр. Хэдэн настай вэ? 6. За, гурван настай ямар ямар аяас үзүүлэхий? Дуу, шүлэг. За, тэгвэл эхлээд дуугаад үзээрэй. Автаби дуулж өгсөн, автаби хайртай гэж дуулсан. Авийнхан үүдээр хүүхэд бүхэн их жаргалтай байдаг гэж дуулсан. Ээждээ би дуулж өгсөн, ээждээ би хайртай гэж дуулсан. Ээжийнхан үүдээр хүүхэд бүхэн их жаргалтай байдаг гэж дуулсан. Вау! Найз маань дууг нь хин зааж өгсөн блээ? Дуу хүүхдийн багш. Оо за, шүлгийн хин зааж өгсөн. Одоо өөрөө сурсан юм уу? Хөөх, гайхалтай. За тэгвэл шүлгийн сонсъё. Нуурын зулцага дандаа нүрээ угаан хөртөө ариун цэврийн үзэлгээг адгийн дүн авдаг гэн яагаад ийм болсныг хэлхийн хэрэг байна уу та хэдээ ер нь шүсээрээ нүрээ арилгадаг байсан. За нэтэр өнсөх талах уу? За тий. За найз мөсөө сонсож байгаа хавдан дээр алтай яг тэр юу вэ? Нар. Оо, хааж тээ. Фотоул бидний өнсөх талах чи заяа. За. Дөрөв хүн нэг малгайтай. Тэр юу вэ? Дөрөв хүн нэг малгайтай. За би яг чам төгөлж үгүй заяа. Айл болгонд байдаг. Айл болгонд байдаг. Тэгээд тий. Арай ингээд трийгээ бүгдээрээ тойроод суудаг тий. Тий. Суугаад яадаг үлээ бонгоо. Суугаад хоол иддэг. Тий. Яг зөв. Ширээ. Тий. Баяр үргээ. Сайн бай. Сайн байна. За тэгэхээр Зиндоо улаагаас маш мундаг үзээсэн юм чинь. Мундаг найзаагаа Покемоны болондоо урьж байна. Покемоны болон маань хэлж байна. За манай нэг хэлсэн үү? Амжилт хүсье найзаа. Газрын хурдыг эхлүүлцгээе. Чокобо. Чокобой. За, наза. Цагаан толгой хідэн хэсэгтэй вэ? 35. Вау! Мундаг байна наза. Асуултандаа маш амжилттай хариуллаа шүү дээ. Тэгэхээр бэлэгтэй тоорогоо шилжье. Бэлэгтэй тоо. Бэлэгтэн дээр маань 1-ээс 10 хүртэл танад маань гарч иржээ. Манай нэг тэгтэй тоглоорой. 7. Долоо карцгай! Хүүх! Ямар гоо юм бэ? Кокомонд ажиллаа нэзээ гоё юм уу? Мөн оны нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Чокобой! Хүлээ! Зүгээрээ нэзээ! Найз маань азын хурдалан бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа! Найздаа сурлах хөтөлмөрийн өндөрөө сандар амжилттай хүсье! Баяртай!